Эрдэс бодис. Кальц хүний биед гүйцэтгэх үүрэг. Яс шүдийг бэхжүүлнэ, булчин, мэдрэлийн болон зүрхний үйл ажиллагааг зохицуулна. Эх үүсвэр сүү цагаан эдээ, яслаг, ааруул, ногоон навчид ургамал, буурцаг. Фосфор яс шүдийг бэхжүүлнэ, энерги үүсэлт, натрийн харьцааг зохицуулна. Загас, дахианы мах, өндөг болон цагаан эдээ, ингэний сүү, үхэл тариан бүтээгдэхүүн. Магний ясны эдийг бүтээн, булчин, мэдрэлийн үйл ажиллагаанд оролцоно. Эсэлтлийн эсрэг тогтолцоонд оролцоно. Эх үүсвэр бүхэл тариан бүтээгдэхүүн, ногоон, навчид ургамал, буурцаг, сул, сэлхэр. Хүний биед гүйцэтгэх үүрэг. Эсийн шигний зохицуулалт, биеийн ус, натрий, кали, хлор. Эсийн шигний зохицуулалт, биеийн ус тогтоох, зүрх, булчин, мэдрэлийн үйл ажиллагааг зохицуулна. Эх үүсвэр хоолны давс, бүрэн усан үзэм, байгалийн аршаан, үндэсний ногоо, мах, сүү, цагаан эдээ. Төмөр цусны гемоглобин бүтцэд орно, хүчил төрөгчийг зөөвөрлөх буурцаг, мондуй, арвай. Цайр эсэлтлийн эсрэг тогтолцоог дэмжинэ, эсийн төлжилт, шарах аниулах, цус үүсгэхэд оролцоно. Эх үүсвэр малын элэг, загас, бүхэл тариан бүтээгдэхүүн, сул, сэлхэр. Ботоор шүдний батжилт, цооролтоос сэргийлнэ. Шүдний өө, унтны ус.